Дэлхий дахин долоод Азийн томоохон улс оронд богино хугацаанд дэлгэрч байгаа Jockey Spinning спорт Монголд илүү ойртох боломж бүрдлээ. Аэробик фитнес зэргээс хэд дахин илүү калори шатаах ид шидтэй спиннинг спорт нь илүүдэлжингээ хаяж биеэ хүссэнээр галбиржуулахад хамгийн тохиромжтой спортын нэг билээ. Мөн дээр нь монголчуудын бие физиологийн онцлогт сайтар зохицсон тураах төрлийн спорт учраас Монголын залуу үе спиннингээр маш их хичээллэх болжээ. Тэгвэл энэхүү спортын 9 дахь удаагийн олон улсын тэмцээн Солонгос улсад 2016 оны 10 дугаар сарын 2-нд болох гэж байна. Тиймээс спиннингээр хичээллэдэг болон сонирхолтой санагдсан хүн бүрийн өмнө тэмцээнд оролцох үе таалга нээлттэй гэнэ. Нас хүйсний хязгааргүй жилээс жилд оролцогчдын тоо өсөн нэмэгдэж байгаа спиннингийн тэмцээнд яагаад Монголын оролцогчид амжилт үзүүлж болохгүй гэж спортын таван төрлийг өөртөө агуулж байдаг Жаки спиннингийн спорт нэгэн тэн төрлөөр хичээллэж цаг зарцуулсных боломжийг ашиглан тэмцээнд оролцон өөрийгөө ямар түвшинд байгааг үнэлүүлэх хэрэгтэй. Залуу насаа өв тэгш сайхан бие галбираар жимхийг хүссэн хүн бүхний өмнө Жаки спиннингийн спорт анхлан сонирхогч таны өмнө ч нээлттэй. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг дэлгэцэн доорх хуудаснаас лавлаарай.